Амархан сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэж байна. Монгол Улсын Ардын Жүжигчин Жигждийн Нэрэмжит Кино урлагийн дээд сургуулийн нийт багш сургалтын хүмүүжүүлэгч төсөөч та бүхэндээ юуны өмнө 20 жилийн сургуулийнхаа 20 жилийн ойн баярын мэндийг хүргэж байна. Та бүхэндээ хамгийн сайн сайхан бүхний хүсээрээ ёо. Миний би кино урлагийн дээд сургуулийг 2000-аас 2004 онд Монгол Улсын Ардын Жүжигчин Цэрэн Давг Монгол Улсын Ардын Жүжигчин Минд Баяр багшийнхаа удирдлагын жүжигчин мэрэгчлэр төгссөн байна. Манай анги бол 14 хүн төгссөн байгаа. 14 хүнээс бол үндсэндээ урлаг соёлынхаа салбарт ихэнх нь сайхан ажиллаж, уран бүтээлээ төрвөж явж байгаа. Тэгэхээр Дархуул аймгийн залуучууд театрт бол Уран Бэлэг гэж жүжигчин маань ажиллаж байна. Сүхбаатар аймагт Сандаг Сүрэн маань Сүхбаатар аймгийн Хөжим Трамын театрт бас жүжигчнийхээ ажлыг хийж байна. Мөн телевизийн салбарт Эрдэнэбаяр, Батцаяа, Үлжий Жаргал, Цолмон гэсэн ангийн маань найзууд ажиллаж байна. Америкийн нэгдсэн улсад манай Батцэг маань бас ангийн маань охин Батцэг бас Монгол улсын соёл урлагийн одоо үйл ажиллагаануудыг зохион байгуулах ажилд бас өөрийн оюун санаагаа уралдуулан ажиллаж байгаа гэдэг бас дуулгаж хэлж байна. Ингээд ер нь бол манай бид бол их адтай оюутнууд манай кино урлагийн дээд сургууль бол Монголын кино драмын урлагийн сэтгүүлзүүн урлагийн ер нь урлагийн одоо салбарын одоо мундаг багш нарын удирдлагад бид бол хичээл сургууль энэ оюуны мэдлэгийг авсан ийм оюуны уурхай гэж бодож байна. Олон сайхан багш нараараа үргэлж бахархаж явдаг багш нартаа бас баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд одоо солон захиралтай кино урлагийн дээд сургууль маань бас кино үйлдвэртэй зэрэгцэж кино үйлдвэрийн одоо материалын бааз дээр энэхүү сургууль байгуулагдж байгаа учраас Монгол кино драмын урлагийн сор болсон уран бүтээлчд бол тэр хавиар бол байнга байж идэг. Оюутан цагийн дурсамж бол тэр л байдаг. Одоо гэрэл жамжаагүй явны хүрлээ ахч байд юм уу? Давгаа багш маань бидэртээ ойр байдаг. Хасарж байгаа ах маань, урнаа ихч маань, сарын туяа ардын жүжигчин маань гэл ингээд бид тэр сайхан олон одуудыг бол кино урлагийн дээд сургууль дээрээс бол харж тэдэнтэй уулзаж байдаг. Ийм сайхан боломж бол манай сургуульд байсан. Тэр маань сайхан оюутан цагийн дурсамж байдаг. Мөн одоо оюутан цаг байхад бид нар натурт одоо зураг авалтын дээд курсынхаа ах эгч нарын одоо дипломын ажилд тоглох, оролцох энэ хөдөө оюутнууд ингэж цуг явж уран бүтээл төрөөж ер нь энэ багийн урлаг гэдэг бол ерөөсө багаар гүйцэтгэдэг ийм ажил. Тэгэхээр одоо бид нар бол багаар ажиллах чадварыг бол оюутан цагаас эхэлж авсан байдаг. Тэгээ энд бол одоо үргэлж хайрт сургуулиараа бахархаж явдгаа гэдгийг бас илэрхийлж хэлмээр байна. Миний би бол одоо Баян-Өлгийн аймгийн Хөвжм драмын театрын даргын ажлыг бол үүрэгт ажлыг бас хийж гүйцэтгэж алс баруун хязгаарт соёлын одоо үрийг тарьж хамт олонтойгоо одоо 74-5 хүнийг одоо удирдах энэ сайхан уран бүтээлийн байгууллага удирдах явж байгаа. Тэгээд энэ маань одоо кино урлагийн дээд сургуулиас авсан мэдлэг боловсролын минь үр шим гэж бодож явдгаа. За мөн одоо уран бүтээлийн гараагаа бол миний би 25 дугаар сувг телевизээс хөтлөгч редактор гэдэг ажлаас бол уран бүтээлийн гараагаа эхэлсэн. Одоогоор бол 5-6 кинонд гол болон туслах дүрт оролцсон байна, тоглосон байна. Энэ манай Монголын казах түмний төлөөлөл учраас казах түмнийхээ урлагийг Монгол түмэндээ таниулах, сурталчлах эдгээртэй холбоотой уран бүтээлүүдийг хийх гэж ирмэлзэж байдаг. Энэ дотор ч гэсэн одоо сая энд Баян-Өлгийн аймагт одоо ажиллаа аваад бол 1000 домборчныг бол аймгийнхаа удирдлагын дэмжлэгтэйгээр энэ санаагаа үйл хэрэг болгож Монголын казакууд дотор бол 1000 домбор ихшгэлсэн. Энэ хавар сая 17 оны Наврын баяраа ихшгэлсэн. Тэгээд ер нь бол уран бүтээл бол тасралтгүй хийж байна. 20-30 одоо богино хэмжээний кино нэг 15-20 клип одоо дууны клипүүдийг бас хийж найруулж тоглосон байна. Тэгээд энэ бүхэн маань бол кино урлагийн дээд сургуулийг энэ дэлгэц тайз хоссон энэ сайхан мэрэгжлийг эзэмсэний маань буян гэж бодож явдаг. Тэгээд энэ дашрамд бас дижитийн жигждийн нэрэмжит кино урлагийн дээд сургуулийн багш сургалтын хүмүүжүүлэгч одоо суралцж байгаа оюутан залуучууд та бүхэндээ мөн одоо 20 жилийн хугацаанд төгссөн үе үеийн төгсөгчд
бүхэндээ амьдралын сайн сайхан бүхнийг хүснэрэй урлагийн онгод хэмэр үргэлж та бүхнийг маань ивэж явах болтугай Монголын урлагийн салбарт кино урлагийн дээд сургууль гэсэн энэ сайхан нэр хүндийг үргэлж өөдөө өргөж явахын ерөөлийг өргөн дэвшүүлж байна.